Улсын санхтууд Улаанбаатар дэх аюултай хосол боллоо. За энэ үеэр бол таныг эзгүй байсан гэдэг шүүмжилж гисэн гарсан та. За та хаана ямар ажиллаар яваад ирв? Хизээ ирв? Би Америк нэгдсэн улсын Денвер хотод нөгөө өмнөх одоо хамтын ажиллагаагаа сэргээх. За Америк нэгдсэн улсаас Улаанбаатар хотын ерөнхий боловсролын сургуулиудад англи хэлний багш одоо эргүүлэх. За цаашлаад Sister City гэдэг хөтөлбөрийг шинээр гаргаж байгаа юм байна. Энэ хүрээнд бас энэ хөтөлбөрт хамтарч оролцох инженер техник ажилтнуудад харилцан солилцох энэ чиглэлээр Америк нэгдсэн улсын 3 хотод одоо Sister City хөтөлбөрийн хүрээнд уулзалт хэлцээрүүд хийгээд ирлээ. Энэ хооронд бас ахтар эмгэнэлтэй ийм осол болсон байгаа. За энэтэй холбоотойгоор бид нар бас нийслэлийн засаг даргын хамгийн газар нийслэлийн онцгой комисс онлайнаар уралдаж холбогд гарах хэмжээнүүдийг авч ажиллаж байна. Одоо хамгийн түрүү ээлжинд хийх асуудал бол оршин суугчдын энэ хохирлыг барагдуулах ажлыг нэн даруй хийхээр одоо ажлууд хийх чинь гол асуудал бол юундар байгаа вэ гэхээр тухайн барилгын үндсэн хийцлэлд нөлөөсөн эсэх судлаар холбогдох мэрэгжлийн байгууллагууд дүгнэлтэ гаргасны дараа бид нар яаралтай сэргийн засварлах энэ ажлуудыг хийж айлуудыг ихний ээлжинд хохирлгүй болох ёстой. Хэдийгээр айлуудыг хохирлгүй болгох тэр хөрөнгө мөнгөний асуудлыг нийслэл шийдэх хэдий ч тэр ослыг гаргахад нөлөөсөн гимбруутаа этгээдээс нөхөн төлөвлөх энэ зарчмаар ажиллана. Мөн даатгалтай орон сууцуд дээр даатгалын компаниудаас хохирлыг нөхөн төлөвлөх бас энэ зардлуудыг гаргуулах ийм ажлууд зэрэгцэж хийхээр төлөвлөгдөөд ажиллаж байна. Одоо энэ таны дурдсан саяны ажлууд хизээгээр одоо дуусахар байна. Хүмүүс хамгийн наад хугацаанд одоо хизээ байрандаа орч чадхаар байна. Гол асуудал мэрэгжлийн байгууллагууд хийцлийн одоо хийцлэлд нөлөөлөл үзүүлэхгүй гэдэг дүгнэлтээ гаргуул бид маргаас ч гэсэн компаниудаа гэрээ хийгээд бэлэн байна. Айлууд байрандаа орж эхлэх байгаа. Эхлэх байгаа. За энэ өдрүүдэд бас нийтийн нэврийн хүртээмж бол их сул байна. Яагаад энэ шугам дээрээ шинээр авчирсан автобусуудаа нэмж гаргахгүй байгаа юм бэ? Яагаад олон цагаар 33 хэмийн хүүтэнд хүмүүсийг 30-аас 1 цагаар автобус хүлээлгээд байгаа юм бэ? Энэ бохимдол одоо хизээ арилгах юм бэ гэдэг яг үнэндээ хүлээлт байна. Үүн дээр та нэг хариулт өгөөч. Шинэ автобус чи хизээ юу шугамд гарах юм? Хизээ одоо их бохимдалтай байна тий. Бид нар нөгөө 600 автобусныхаа сүүлчийн 65 автобусыг өнөөдөр хилээр оруулж ирж ингээд 600 автобус гүйцэж байна. За автобусыг бид нар хувийн секторт тодорхой нөхцөлтэйгээр өгье гэдэг саналуудаа тавьсан. Хувийн секторын аж ахуй нэгж байгууллагуудаас 3 аж ахуй нэгж байгууллага өнөөдрийн байдлаар бидний тавьж байгаа нөхцөл шаардлагыг хүлээн зөвшөөрч 115 ширхэг автобус авсан. За өнөөдөр нөгөө төхөөрөмжүүдийг суурилуулах ажил хийгдэж дуусч байна. Даатгалын ажлууд хийгдэж дуусаад гарах гэж байна. За бэлэн одоо манад энэ орж ирж байгаа 65-таа одоо байгаа паркд хүлээгдэж байгаа автобус нийлээд нэг 130 орчим автобус одоо бэлэн байж байна. Тэгэхээр автобусыг та хэдүү зүгээр ингээд эргэнгүүт шууд гаргаад л явуулчихна. Энэ чинь автобусанд нэгдүгээрт аль нэг бааз паркд бид нар гэрээний үндсэндэр өгсөдөө. Өөрөөрлөл орон нутгийн өмчч бай хувийн секторч өмнө нь яг ийм ямар нэгэн хариуцлага хүлээлгүй 400 автобусыг шууд аваад эргэж огт төлөлт хийдэггүй энэ жишгийг хувийн секторын аж ахуй нэгжүүд шаардаад байгаа. Тэгэхээр бид нэр эргээд өмнөх гаргасан алдаагаа давтахгүй тул тодорхой үйлчлэгээний хураамж шимтгэл аваад барьцаа аваад 7 жилийн хугацаатай одоо ашиглуулах ийм нөхцөлтэйгээр аж ахуй нэгжүүдэд санал болгосон. Мөн дээр нь өмнөх өрөө төлөхийг бас давхар ийм шаардлага тавьж байгаа. За ингээд бид нар энэ гэрээний шаардлагуудыг биелүүлсэн тохиолдолд бид нар энэ жил нийтийн тээврийг хөгжүүлэх санд ойролцоогоор 25 орчим тэрбум төгрөгийг энэ саарл автобусуудаас төвлөрүүлэх. Ингээд дараа жил 25, тэрний дараа жил 25 гэд ийм мэрэгэлтийн өрөнг үүсэх зорилготой тодорхой ажлууд хийж байна. Зүгээр нийтийн тээврийн салбарт нэг ийм бүгсэн асуудал байгаа. Энэ дээр би одоо бас үзэгч олон нийт хүлэн зөвшөөрөх хэрэгтэй. Энэ юу гэхээр төрөөс үнгүй автобус аваад 10 жил эдлээд
эргээд ашиглахын шаардлага хангахгүй болгоод дуусгадаг. Татвар төлөгчдийн мөнгийг эргэн төлдөггүй, үүнийхээ төлөө хэвлэл мэдээллийн байгууллагуудаар нийслэлийн засаг дарга огцор ажиллаа хийж чадахгүй яв гэдэг ийм PR одоо тороол хайгууд ажилуулдаг ийм юм явж байгаа. Дээр нь нийтийн тээвэрт нэг бас төлбөр тооцооны систем болох UB Smart Card гэдэг байгуулга бий. Жилийн удирдлагын зардал нь 160 хэдэн ажилтнаас 7 тэрбум төгрөгийн зардал гаргаж ажилладаг. Энтэй бид нар бас эвлэрэхгүй үнийг цуцлж байгаатай холбоотойгоор нийтийн тээврийн салбарт бүгссэн өжгүүд өнөөдөр олон ийм реакц үйлдэлүүдийг хийж байна. Тухайлбал юм бол өнөөдөр нийтийн тээврийд өнөөдөр 980 автобус гарах хэвээрээс өнөөдөр 880 автобус гарсан байх чадвар. Өөрөөр хэлбэл 100 гаруй автобусыг ямарваа нэгэн байдлаар гаргахгүй байх. Нийтийн тээврийн орон нутгийн өмчлөлт компаниудад жолооч олдохгүй байх гэдэг зовлонгууд байна. Бид нар ямар сайндаа маргааснаас эхлээд дүүргүүдийн хөдөлмөр халамжийн үйлчилгээний хилцүүдэд шинээр жолоочийг сургаж авъя, үн төлбөргүй сургаж авъя гэдэг ийм сургалт зохион байгуулах чинь. За дээр нь өнөөдөр бас нэг хоёр аж ахуй нэгж хувийн сектор их нийтийн тээврийн хилцэлд орё гэдэг зүйлээ ярьж байгаа шиг байна. Өнөөдөр засгийн газрын уралдаанаар шинээр хувийн сектор автобус авахгүй л нийслэлийн нийтийн тээврийн газар шинээр автобус шинээр байгуулах зөвшөөрлийг засгийн газрын уралдаанаар өгч байна. Тэгэхээр бид нар энэ асуудлаар маргааш иргэдийн төлөөлөгчдийн уралд шинээр автобус бааз байгуулах бас одоо хүсэлтээ гаргаж байна. Нөгөө хэмнэлтийн хуулиар чинь шууд компани байгуулахыг хоригдсан шүү дээ. Заавал засаг их хурлаар шийдвэр гаргуулах энэ хүсэлтүүдийг бид нар бараг 3-7 хоногийн өмнө тавьсан байсан. Сая саналууд давагдаад өнөөдөр засгийн газрын уралдаанаар шинээр компани байгуулах зөвшөөрлүүд өгч байна. За, нийтийн тээвэр дээр өнөөдөр бид хурлаа M1, M2, M3, M4, M5, M6 гэсэн үндсэн магистрал шугамуд дээрх 7 хоногийн зорчигч хөдөлгөөний матриц дээр судалгаа хийж үзсэн байна. За, M1 чиглэлийн үед бараг өмнө нь Ч1 зорт чиглэл байж байгаад M1 болж шилцснээс хойш бараг 200 гаруй мянган хүнээр зорчилт хөдөлгөөн энэ төвийн инхтамны өргөнчлөөнд нэмэгдсэн байх чийтэй. Тэгээ бид нар энэ ямар чиглэлүүдээр доголдлууд байгааг дахиж маргааш нөгөө зорчилт хөдөлгөөний матриц дээр судалгаа хийх тэр бизнес програм дээр бас тодорхой юм өгөгдөл датануудыг өгч дүн шинжилгээ хийя гэдэг асуудал ярьж байна. Зүгээр эцэст нь хэлэхэд хоёр зүйлээс шалтгаалж өнөөдөр иргэд автобусн дээр хүлээгдэлтэй чирэгдэлтэй байна. Нэг нь төвжирэл. Өөрөөр хэлбэл 1000 шинэ автобусч бай, уучин автобусч бай төвжирлийн яг тэг төвжирэлд ороод ирэхээр ямар ч хөдөлгөөнгүй нэгтэлтэй цаг гарган гацаад ирэхээр нөгөө хүмүүс хүлээдгэрэл хүлээгээд байна. Жишээлгээд сая энэ амралтын өдрүүдэд Алтай хотхны баруун талын механик инженерийн сургуулийн уулзвар дээр бүх машинууд цаг гарган гацсан. Тэнгүүд энэ M5-6 чиглэлд энэ уулзврыг нэвтрч өнгөрдөг энэ тохиолдолд нөгөө талд нь хүлээлт үүсэж байгаа шиг тийм. Энэ нэгдүгээр асуудал байна. Хоёрдугаар асуудал бол өнөөдөр яг автобус барих автобусны жолоочийг хүрэлцээ хувийн секторч төр орон нутгийн өмчит компаниуд ч гэсэн өндөрлөлттэй. За дээр нь бас тодорхой хэмжээнд хувийн сектор орон нутгийн өмчит компаниуд дээр жолоочийг хүрэлцээгүйгээс гадна машин техникийн эвдрэл гэмтлүүд өдөртөө 4-5 нэг компани дээр одоо жишээлбэл зорчиг тээврийн нэгтгэл дээр өдөртөө 4-5 ийм осл гэмтлүүд гарч байна. Шил хагарах, машинтаа шүргэлцэл бусад байдлаар. За дээр нь зовлон тоочлуул их бидэгтэй аль болох баг зовлон ярина. Урдаас энэ ирээнээс автобус татгаад бид нар 12 ээлжээр дунджаар 50-65 жолоочийг тийшээ явуулж байгаа. Энэ тохиолдолд орон нутгийн өмчт хоёр компанийн нөгөө ээлж нь гарах ёстой жолоочнороос тийшээ чиглэлд явуулж хүмүүсээ автобус татаж ирж байгаа гэдэг ийм нөхцөлүүд байгаа. Тэгээд энийг одоо бид нар бас жигдрүүлэх нийтийн тээврийн энэ хүлээлтийг багасгах чиглэлээр маргааш бид нар бас тодорхой мэдээлүүдийг олон нийтэд хүргэхээр ингээд ажиллаж байгаа гэдэг. Их сондгойг үргэлжлүүлэх шийдвэр гарсан юм. Өглөө олвол дэлгэр сайхан сайд үргэлжлүүлэх шийдвэр гарсан гэдэг ийм мэдээллийг өгсөн нэгдүгээр. Хоёрдугаар энэ зам дээр яг давс бодсоо цацж байгаа юм уу? Иргэд олвол нөгөө халтарч гулгаал одоо тэр нь нөгөө төвжирэл дээр нь дахиад нэмээд бухимдал олгоод байгаа. За гоо тэгш сондгойг шийдвэрлэх асуудал өнөөдөр засгийн газрын уралдаан дээр яригдсан. А бид нар бол ороо 22 цагийн байдлаар энэ нөгөө ИИ Монголиа Улаанбаатар цэгийн мен дээр иргэд одоо 50 дээр нэг хэн нэг гэдэг санал өгсөн тохиолдол сунгана
энэ асуудлыг эргэж харъя гэдэг ийм байр суурьтай байгаагаа бас ерөнхий сайд болон засгийн газрын гишүүдэд хэлсэн. За зүгээр сайдрын зүгээсүүд ер нь ингээд одоо өдөрт дугаарыг хязгаарлалтгүй үед 450 мянгаас дээш тооны машин ороод ерөөсөө бүх хөдөлгөөн гацчих. Энд нэг томоохон осол нэг төв магистраль дээр гацчих. Тэгээ яг одоо тэгээд иргэд бухимд л их байна. Цаас их орохоор халтрага үсэд үүний араас дахиад хөдөлгөөн сараад дахиад төгжрөл үсэж. Тэгээ энэ жил одоо их олонч хурд тунцтай байна. Халтрага гулгаа их байна. Үүнээс шалтгаалаад хөдөлгөөний хурд удаашраад дахиад л нөгөө төгжрлийн асуудал үсэж. Тэгээ яг бид төгжрлийг шийдэх энэ бол төгс зөв зөвтэй шийдэл биш. Энэ дугаар хязгаарлалж байгаа. Энэ бол хүний өмчлөлт эрхийн талдж байгаа. Нэгэнт төр өөрөө автомашин авах эрхийг нь олгоод дугаар олгочоод түүнийг хязгаарлал нэгдгүүл зүү зүүтэй биш. Энэ бол өнгөрсөн одоо 20 жилийн хугацаанд нөгөө бодлогогүй явж ирсний үр дагаврыг өнөөдөр нийтээрээ тэг зөксөлт гэдэг зүйлээр мэдэрч байгаа. Магдгүй маргааш тэг зөксөлт дугаарыг хязгаарлалтыг зогсоолоо гэхэд эх 7 өдрийн энэ 4-5 өдрүүдэд тэг зөксөлтүүд үүснэ. Ягагтгүй хөдөө орон нутгаас орж ирж байгаа хөдөлгөөн нэмэгдсэн цагаан сарын хөдөлгөөн нэмэгдсэн энэ бол гарцаа авахгүй зүйл. Тийм учраас бид нар энэ ийм Монголиа дээр хүмүүсийг энэ байдлыг ойлгоод хамтаараа шийдэл гэдэг л ийм санаачлал гаргаж байна. 60 орчим хувь нь бол дэмжихгүй байна шүү дээ, тийм ээ. Тэгэхээр энэ за би дөнгөд сая харлаа. Сая харлаа. 56 болсон байна. 56 44 харьцаатай явж байна. Тэгээд энэ өдөөс хойш сандуудыг харья гэдэг ийм байр суурьтай. За би эндээс асуусан асуултанд хариулъя. Давсаа цац ажлын хаяа огцор гэдэг энэ акцыг манай нийтийн тээврийн салбарт үжгэрсэн одоо тэр нөгөө энэ салбарыг сорж амьдрдаг хэсэг бүлэг улсууд манай сөрөг хүчний тодорхой төлөөлөлтөд хамтарч ийм мөнгө зардал гаргаад акц усгаж байгаа. Одоо та бүхэн AI ашиглаад хараарай. 20 градусаас дээш хасах хэмд ямар бодис төгс хайлуулах вэ гэдэг асуулт одоо химэл ойхнаас асуу. Энэ тохиолдолд ийм хариулт байгаа. Кальц, магний холцыг цацгана араа илүү үр дүнтэй бөгөөд байгаль орчинд ээлтэй гэхдээ төгс хайлуулж чадахгүй гэдэг. Өөрөөр хэлбэл өнөөдөр энийгээ цацж байгаа. Өөрөөр хэлбэл бид ингээд өнөөгдлөө би бас эд юуны пик ачаал буусны дараа инхтайны өргөнжлөг бүтэн нэг тоорч үзлээ. Бүтэн нэг тоорход 1 цаг 30 минут зарцуулж байна. Өглөөний 11 цагийн үед одоо жоохон хайлмөгтөж эхэлж байна. Үүрээр цацсан давс бодисны нөлөөс эргээд нэлцаагаад одоо 17 цаг гээд эргээд зарцсан. Энэ хооронд бид нар инхтайны өргөнжлөг бүрэн чөлөөлж гээд бүрэн хусч явах ийм одоо нэг хөдөлгөөнийг удаашруулах боломж үнэндээ байхгүй. Гэр нь байгалийн нөгөө манай нуурын давс бас тодорхой хэмжээнд бид нар цацах ийм одоо туршилтуудыг хийсэн. Дээр нь нэмээд бүгдээр солонгос улсад үйлдвэрсэн 70 од гэдэг нэг бүтээгдэхүүнийг бас үзлээ. А яг манайхтай ойролцоо ийм хэмтэй газруудад ийм халтрага гулгаатай үед ямар арга хэмжээ авдгөө гэвэл ботал жижигрүүлсэн дайргыг цацаад эргүүлээд хамж аваад дараа жил нь угаагаад дараа жил нь цацдаг ийм байдлаар ядна. Энэ дайргыг цацхтаа ямар асфальтан дээр цацдаг вэ гэвэл ийм сэрэг одоо нэгттэй асфальтан дээр цацдаг. Манайх болохоор эсрэгээр хамгийн хямдхан тосон асфальт байдаг. Энэ тохиолдолд арын автомашинууд руу нөгөө дайрг шидэгдэг ийм зовлонгууд байна. Тэгээ бид нар ямар ч юмсэн 17 цаг 30-аас нийслэлийн бүх дөрвүүдийн дарга нарыг цуглуулж дуудаж байна. Бид нар ийс хайрга цацыг эргүүлж хамж авах одоо технологиг ярилцъя. Тэгэхгүй болохоор цацсан ийс давсыг хайргыг хажуу тийш цацуул нөгөө ногоон байгууламж маань эргээд ургахгүй эргэжэл. Тэгэхээр нөгөө яг хөө сөрөг хүчний улс төр байж болно. Нөгөө ухан нишгний зовлонг ойлгохгүй гэж тийм ээ. Кальц, магний бид нар хангалттай байгаа. Аа, дайрга цацгаар болохгүй, ээлц цацгаар болохгүй. Хажуугийн одоо нөгөө ногоон байгууламжаа эргэж юу ч ургахааргүй юм үр дагаврууд өгнө гэдэг мэрэгжлийн байгууллага зөвлөж байгаа. Тэгээ өнөөдөр уур чинь ихэд хойшоо голын сав дагуу 35 градус таарч байгаа. 35 градус тайлуулдаг нэгч бодис одоохоор байхгүй. Өмнөх жилүүдэд зүгээр хайлаад ийм талтгаа болохоо үсэхгүй болоод ирсэн юм шүү.
яг л адилхан алтаргаатай байсан нодлон жилчингээ сумын озор даргаыг юу та нар юу цацлаа гэдэл хужир цацлаа гэдэл шүүмжлэл өнгөрчээсэн 30 градусаас дээш хайлуулдаг бодис гэж 20 градусаас дээш хайлуулдаг бодис гэж үндсэндээ байхгүй та яг хөдөлгөөн ингээд нэвтэрсаад тээрэмдэж эхлээд бодис цацсны дараа 11 цагаас хойш харцсангүй одоо нэг юм гисгэж байгаа эргээд үтээс хойш нар доош орохоор л хайлцчаа та нарын сүудэр газруудыг хар. Тэгээ энэ дээр яг уу бид нар дараагийн өөр арга хэмжээнүүдийг авах чиглэлээр одоо нөгөө механик аргаар нүдэх, цохох энэ аргууд дээр илүү хүн хүч гаргаж ажиллаулъя гэдэг л ийм шийдэлтэй байна. Ил стик бас энэ халтгай болгоноос болсон гэж иргэд үзээд бухимдаад байна. Та энэ дээр ямар байр суурь? Гэхдээ та нар хоёр нүдээр хараа үзтээ тэр 8 км цаг хүрэхгүй явж байгаа юм дээр ямар 60 тонтой юм дээр ямар юмных нь гулгалт үүсвдэ. Тэр ажхууныг чи хариуцлаас цухтаад л халтгаанаас явлаа гэд баахан ивлэл хөлсөллөө тэгэл муулуул нөгөө хой тараа уухаа гэдэг л тэр зарчмаар л явж байгаа шүү дээ. Маргааш байгуулах компани чинь яах юм? Ахаад шугам бий болгоод өөрөө орон нийслэл өөрөө автобус явуулах юм ямар хэрэгтэй байна? Маргааш байгуулах шүү дээ. Бид нар маргааш байгуулах саналаа иргэдийн хуралд оруулна. Иргэдийн хурал ирэх 7 хоногт хэлсэн. А бид нар ерөнхийдөө л би маргааш нийтийн тээвэр дээр авч арга гизүүлж арга хэмжээний талаар та хүн мэдээлэл хий гэж өгн төрөө хэлсэн. Тэр нь юухээр жишээлбэл урд нисэх яармаг чиглэл Морингийн даваа гээд нэг шин бааз барьцсан. Энэ 110 машины л багтаамжтай. 110 машины багтаамжтай дээр тусдаа бааз байгуулъя. Тэгвэл явах чиглэл дагуу илүү сул хөдөлгөөн багтаа яв. Тахилтад нэг бааз байгуулсан. Тэн дээр автобус гурвыг нүүлгэж аваачий. Цахилгаанаар төрөлцсөн автобусуудаа бүгдийг цахилгаан тээвэр компанидэр одоогийн хуучин тарилга усны депотер төвлөрүүлээ. Нэгдүгээр баазыг өөрийг нь бие даасан байдлаар нь явуулъя. За энэ тэнүү огоогоос хилцээр явуу гэж байна. Хэдэн гараж баазууд ирвэл тедэр зориулсан нэг хоёр бааз байгуулъя. Ингээд нэг бааз ойролцоогоор 100-аас 150 машинтай ингээд төвлө зохион байгуулъя. Үлдс нь хувийн сектор нь явъя гэх. Бид нар хувийн секторт автобус авах гэхээр үнгөө авъя гэдэг байгаа байхгүй юу? Тэр энэ хин дээр гэхдээ ер нь ойлголцох шийдэл байгаа. Компани, гурван компани Мэрэлцээ, Сутан буйнд энэ 315 автобус автсан, баазтай хүлээгээд автсан. Өнөөдөр нэг хоёр компани хилцээр ий гэж байна. Тэрний дүн сонсъё. Бид нар гол нь энэ автобуснуудаас чинь төрийн чинь хувийн чинь автобуснуудаас буцааж энэ саарл автобусыг татвар төлөгчдийн мөнгийг буцааж эргүүлж гаргаж авах сан байгуулж байгаа маа. Энэ жил нэг 25 тэрбум төгрөг бүрдэж байгаа. Дээр нь бид нар шинээр таксины үйлчилгээ бас нэвтрүүлэх гээд байна. Энэ дээр бас мөнгө хэрэгтэй байна л гэдэг цалангуулж. Хардан баригдаа дууслаа. Та нураа гээд автын дараа усны хөдөлгөөн. Шүүх ихнээс асуу. Шүүх зогсооцсон. Тий. Өлтрийн дараа дахиад нэг асуулт байна. Та ерөн зүгээр Улаанбаатар хот нийслэлийн шинчлэлийн хүрээнд яг ямар ажлууд хийж байгаа талаар тавчхан яриа. Бид нар сая 30% батлууллаа шүү дээ. Тэгээ одоо автомашины импортын дээд хязгаарыг тогтоолоо. Газар олголтын 6 дүүрэг чинээр яндан одоо үйлдвэрлэдэг 0704 га газруудыг шугам сүлжээгөө газар олголтыг зогсоож байна. За энэ жил 20 мянган айлын орон сууцны хороолыг бид нар эхлүүлэхээр төлөвлөж байна. Сэлб баян шүү. За метроны төсөл одоо нөгөө PMC буюу төслийн менежментийн багийг сонгож шалруулах нээлттэй тендер энэ 2 сард багтаж зарлана. Тойрог хурдны замын хилцээрүүд эхэлсэн явж байна. Тэгээ би одоо дөнгөж хойлоо нэг юм ярилцлагын завсраа нийслэл хэрэгжүүлж байгаа бүх бодлогыг ярина гэж багхгүй ч амжихгүй. За өдөртөө бид хотын дарга Нямбатраас цагүй асуудлаар тодруулга авлаа. За хотын дарга Нямбатарын хувьд бол Америк томтой явж байгаа төчтөр ирсэн. За ирсэн хооронд бол за осол гарсан, харамсалтай осол гарсан. За үүнд холбогдох иргэдийн орон сууц төрөөсөө орон сууцаар хангах гээд ажлууд хийгдэж байна. Маргаашнаас одоо гэрээнүүд хийгдээд айлууд орон сууцанда орно гэдэг энэ тайлбар мэдээллийг өгч байна. За харин дугаарыг тэгш сонгоогоор одоо хөдөлгөөнд оролцуулах талаар бол засгийн газрын хуралдаан дээр ярьсан. За ер нь бол засгийн газар тэгш сондгоог үргэлжлүүлэхээс одоо үргэлжлүүлэх ийм шийдэл байгаа талаар ярьсан байна. За төвчрлийн сайд дэлгэр сайхны хувьд ч гэсэн тэгш сондгоог үргэлжлүүлнэ гэдэг ийм талаар ярьсан. За гэхдээ 17 цагаас хойш санд асуулт дуусахаар аль бий усны шийдвэр гарна гэдэг ийм
мэдээллийг өгч байна. За харин давс бодис одоо энэ замын халтрага улгааны үед бол одоо бүх чадлаараа ажиллаж байгаа. Хамгийн гол нь Улаанбаатар одоо хэтэрхий хүүтэн байгаа учраас ямар ч арга хэмжээ авч болохгүй байна гэдэг ийм тайлбар мэдээллийг өгч байна. Мэдээллийг төрийн ордноос шууд дамжуулж хүргэж байна.